Бас хормосны бодог бутхаар жоохон шамбаарлаад наалдаад байдаг. Тэгвэл халууснаа тэгэл болоо. Үлээ. Хшиг үгүй. Амар гоё юм юу болчих. Смути болчихсан байна. Усны камер цаагаар. Биш хэрэгээрээ салаад. Бэшүү. Ямар гоё их хэрэгээр салбай. Ямар гоё ч юм бай. За хавл. За. Ийм болт юм байна. Амар гоё. Амар гоё цэвэрхэн бүдэгдэл юм шүү. Түшээд үзэрээ. Миний конт жоохон. За ингээд бит хоёртаа алхангаар жалж бол хүнсний дэлгүүр орж хөл цуллаа. Хамтдаа ирцгээе. Let's go. Мэри вокли. Тэгээ сахнаа манах жойхон байдаг шээ. Айгу амар. Би энд нэг дамплин хаус нэн гэж бодоод байсан чи энд ингээд хятад хүмүүс нээчихсэн. Одоо хэдүүлээ бууз хэдэж үзнэ. За ногооны бууз маш гоё амттай юм байна уу. Гэхдээ миний хийдэг кимчи те мөөхтэй бууцыг өлөхгүй зүггүй юм байна. Энд хүмүүс бүр дамлан энд идгээд амар уртаа очирлаа зогсчихсан байна. Хүмүүс ер нь энд бууз идэх аягүй дуртай байдаг. За за за. Гоё юм байна аа. Одоо хэдүүлээ дэлгүүр эксэцгээ. За аз дэлгүүрээс мөөгнүүд авнаа. Энэ oyster mushroom, энэ болохоро king oyster mushroom. За гүнждийн үр цагаан бас харийн навчтай. Энэ хоёр бол бас дуртай. За энд ингээ бууцны гурилуд байдаг. Илдээд ингээ бэлдээ тавьцаа. Энийг бас авчи маргааш бууц хийж эднэ. Энэ 36 ширхэг байдаг юм дотроо. За эндээс сарамсныхаа голыг аваад энд ингээ хүүхдүүдэд жимс өнгөө байдаг. Гой агаад. За тэр яхаа. Хитэн гүзээлцэг нь авнаа. Манай хөт гүзээлцэг нь дуртай. Блюбери. За спинач бас аваад. За энэ гал тогооны аяг угаагч аваад энэ жижиг альчуурнууд бас айгүй амар байдаг. Тэгээ ингээд жижиг юмнууд гэлс аваад аваад явчихин. Нөгөө крем байна. Хөөсн крем. Охиндоо сүүг нь авнаа. Манай охин одоо хүртэл сүү ууж байгаа. Тэгтээ сой мэлэг байнгуудаг. За энэ гарын альчуур аваад энэ хуурай шампунаас бас аваадах. Розмари аавна. Кимчигээ бас авнаа. Кимчиндээ бол өдөр алгаа идэж шүү. За ингэ болие. Тэрлүүгээ явъя. Тэрэг маанд үрчлээ. За тороо бол би байн гавж авдаг. Торонд мөнгө үрдэггүй. За болчихсон ингэ сайн хэдийн юмнуудыг авахд ер нь $60, $63 болж байна. За Аз дэлгүүрээс нэг $30 орчин болсон гэхээр нийлээд нэг $90 болж байна. За ингэ хүнс цоглуулалт ийм байлаа. Юмнуудаа сайхан зэгцлээд хүүхдээ мөсөөр. Чи. Жижиг гал тогооны альчууд айгу амар байдаг. Энэ заавал гараа дүрээд авахгүй. Тэгэхээр сард нэг удаа заавал сольж авах хэрэгтэй. Энэ тийм бүр сар гарам болсон байна. Оо. Сүлжтэг. Өдөрт ингэж алхангаа яваад жижигээр хүнсээ цуглуулчтай амар байдаг. Ойрхон болохоор. Ийм торнууд амар гоё хэрэгтэй. Тимэ. Сэсэм сэдэв юм өрнүүд амар хэрэгтэй шин. За сайхан юмнууд гаргаж хэгээд би бүр тийм амар эмх цэгцтэй бүх юм organized байдаг хүн бол биш. Зүгээр ингээд жижиг савнуудад хэгээд хөрөвчөндөө хийчихдгийг. Тавчид оромлуудаа бол юм шүүлтүртэй савнд хэгээд
угаагаад тэгэхэр усан доошоо шүүгдээд айгүй амар эдэг тэгээд нэг 4-5 хоног бол хадгалаад хэргэлцдэг. За тэгээд ногоо жимснүүдээ бол ер нь соттой усанд угаачвал айгүй сайн цэвэрлэгддэг. Заримаас нь бол бас нэлээд бохор гарч ирдэг. Тэгэхэр таад маань бас зүгээр л хүнсний сод хийжгаад угаагаад хэргэлдэг байгаарэ гэж бас хэлмээр байна. Хүн болгонол мэдж байгаа ахалтай зүгээр л хэлчихье. Тэгээд энэ савнуудыг хаанаас авдаг вэ гэвэл би Amazon-аас авдаг. Ер нь онлайн шапуудаар бүгднгээр нь л байж байгаа дөө. Аль ч онлайн шап руу орсон одоо kitchen organizing гэдээ тайвал бүгд гараад ирнэ. За одоо беринүүдээ сайхан содтой усны угаагаад хүүхдтэй идэхэд бэлэн болгоод хич. Заримдаа гүзээ хэлцэгнээс нэлээд бохор гарч ирдэг амтан мантан ч юм уу нэг тийм юмнууд гарч ирээд байдаг. Тэгэхээр жоохон содтой усны тэгээд нэг 2-3 минут байлгахчвал бас айгүй зүгээр байд юм байлаа шүү. Эсвэл винегертэй тий. Сарымсны гол. За энэ том хэмжээ ингээд авчаар би барыг нэг 7 хоног хэрэглэжтэй шүү. За мөн мөөгнүүд нь маш сайн хэрэглэн бор мөөг, шитаке тий, шитаке мөөг гэж хэлдэг. За энэ ойстер машрумуд бол яг ингээд гоо шараад идэх мах шиг байдаг. Шинжүүний тос тэгэж. Мэри розмарийг буцалгаад үсний цацлах хийгээд үс урагддаг гэдгийг бас туршиж үзэж байгаа. Би өгөн богино хуйсан дээр дуртай л да. Зүгээр туршиж үзэх гээд авсан. За энэ л хараа хуурай шампу. Нэг өмжөөд үсээ угаадаг. Тэгээд үс угаахгүй өдрөө цацчих. Гоё. Өнөөдөр шампу нэг иймэрхүү юм. Ширгээсэн ус ууж байгаа. Ширгээсэн ус бас биеийг маш сайн одоо эмчилж, эрүүлжүүлж өгдөг гэсэн. Хүн болгон ширгээсэн ус бас ууж биеэ эрүүлжүүлж байвал бас гоё юм байна гэж бодлоо. Шинэхийн эмчээс ширгээсэн ус дээрдэг шүү дээ, тэ. Тэгээ ширгээсэн ус уугаад, цагаан уул идээд, детокс жүүсээ уугаад, тэгвэр царай мараа бүр амар гоё гэрэлтэй гоё болоод байгаа. Аа тийм үү, сэрхээ лазертуулаад нэх айхтар бүр үрдүн мэдрэгдээгүй. Энэ болохоор жоохон ингээд хуураад унж байгаа. Тэгээд бүр ингээд илт бүр надад бүр амар гоё тийм үрдүн бол мэдэгдээгүй. Тэгээд 2-3 ороод магадгүй мэдэгдэх байх гэж бодож байна. Тэгээд 2 удаа ороод үрдүн мэдэгдэхгүй бол 3 удаа дахиад орохгүй гэж бодож байгаа. Шал дэмий бас мөнгө үрээд тий. Яг гоё сэтгэл төрсэн үрдүн нэг удаа бол гардгүй юм билээ. Тэг 2 дахь удаа бас нэгэнд нэг орсон юм чи 2 дахь удаа гараад үзээл гэж бодож байна. Хүнсний тухайд бол бит 2 одоо Ариана бит 2 7 хоногт нэг $300-ыг ер нь хүнсэнд одоо хүнс ойр зори хэрэглэний хабаранд зарцуулдаг. 7 хоногт нэг $250-$300 яг ингээд төсөөлцөн байдаг. Тэрэндээ яг л тааруулж одоо хүнсээ цуглуулахыг хичээдэг. Заримдаа бас илүү гарна, заримдаа ер нь дутуу бол даашаа болох гарахгүй дандаа илүү л гарна. Юмны үн бас айгүй өсөж байгаа. Гэтэ Монгол шиг болж биш. Би одоо Монголд ийм артаас хүн цуглуулхад 200 мянгад бол яг саяны шиг ийм их юм авч хүрхгүй байгаа юм чинь. Тэгэхээр энд бол $100 хангалттай бас нэг тор юм бол дүүргээд авчиж байгаа байхгүй. Монголд бол хүнсний ногоо жимс айгүй үнэтэй байдаг мэлээ. Энд бол сэргээрээ арай гайгүй тийм мах үнэтэй байдаг. Тэгээд Монголд бол мах жүнтэй хүнсний ногоо жүнтэй ер нь бүхэл юм үнэтэй юм л шүү дээ. Үнэтэй болсон мөлий бүрэл өсөд байгаа юм шүү дээ. Тэгэхээр бас ялгаатай л байгаа юм шүү. За видеоо дуусгаад ажиллая ажиллая. Ахиха видеоор ирээд болцлаа түр баяр тамтайгаа.